За манайхаа цастай өглөөний мэнд хүргэе. За өнөөдрийн энэхүү гоё баярын бялуу цэцгийг, энэ гоё мөнгөн цэцгийг охин аз жаргалаас нь ээжийнхаа төрсөн өдөрт бас хамт байж чадаагүй. Тэгээд ороод ээжд нь гоё дэлгийг уламжлаад ийм гоё мэдчилгээ ирсэн ихтэй. Тэгээд танд уламжлах гад хоёулаа яах вэ? За тэг. Зя манайхаа өнөөдрийнхөө энэ гоё мэдчилгээг өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа. Алтан гэрлэгчдэд дамжуулахаар бид нэр хэлсэн байна. За тэгээд алтан гэрлэгчд төсөөлж байгаа хүн байгаа тий. Энэхүү гоё мөнгөн цэцгийн бодлоо. За баярлалаа. Аа мөн энэ гоё барсыг За баярлалаа. ээжээ төрсөн өдрийн мэнд хүргэе гэж. Тэгээ алтан гэрлэгч маань ингээд 47 нас хүрч байгаа. Тий. За баярлалаа. Энэ гоё баярын амтад гэлөөг бас охиноос нь. За. За баярлалаа. За тэгээ манайх болохоор их ч гоё юм захидал дамжуулдаг. Энэ гоё захиа. Оо за. Сэтгэлийн үгээ шингээгээд бичсэн байгаа. Тэгээд ээжд маань уншаад өгөрөөсөн. За. Аа би танд охиныхын захиаг уншиж. Миний хайрт ээжээ охин нь байна. Таны инэрл хайраа харамгүй хайрлаж ургуулсан гоёхон цэцэг нь байна. Ингэчгүй, тэгчгүй гэд сэтгэлээ нь дэвсэж цэцэглүүлсэн гоёхон нахиан байна. Таньда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дарв сумаас охин аз жаргална гэсэн ийм гоё захиа байна. Ээжээ та ээнэгшиж төрсэн амьдралын минь амьд бурхан юм шүү. Ирчилж ургасан цэцэгсийн тэргүүн дээд ван сэмбрөв. Намин хөх тэнгэрээс дүүлэн нисэх шувуун зэлээс сүрж яваа оюун эрдний зүрхтэй галт шувуу. Тэнгис далай доторх мянга мянган эрдэнсээс алтан ордон заларсан лусын дайгна. Зүүн цацалтай дэлхий дүүрэн ихээс энэрэнгүй сэтгэлтэй ногоон дарих юм шүү. Ээжээ охин нь та байдаг болохоор л заяа зам нь ийм гэрэлтэй байдгийн. Энэ амьдрал минь үргэлж жаргалаар бэлхэж байдгийн. Охин нь таньда хязгааргүй хайртай шүү. Охин аз жаргал, хүргэн шин баяр, мөн хөөрхөн зээ нараас нь гээд 2025 оны 10 сарын 15 гэж За баярлалаа. танд бас дурсгал болгоод За. тий. Охиндоо хандаж хэлэх үг юу вэ? Гайх уу? Юу ачаа юм шиг байхад Аа. огт мэдсэн. Ийм юм огт одоо л мэдчихэв. Аа. Банда хайртай шүү гэд. Охин нь хамгийн сүүл хизээ ирв. Сая Саяхан ирж байсан. саяхан ирчихсэн. Тэгэхээр нь уг нь саяхан очиж явсан ба. Тий. Тань тэгээд маш их хайртай гэдэг үеийг дамжуулаад өгөөрэй л. Мм тий. Зөндөө Бас маш их баярлалаа шүү өстөн. Огт сансангүй шүү дээ. За баярлалаа чи тэгээд За баярлалаа. төрсөн өдрөө сайхан өнгөрүүлээ. За баярлалаа. Та та ч гэсэн баярлалаа.